Байцгаана уу? Та бүгдтэй энэ гайхалтай өдрийн мэндийг хүргэе. Намайг Шатрхүү гэдэг. Би Европ сертификаттай хүний, амьтны, гэр орны энергиэр ангаагч, зохиолч, ментор хүн байгаа. За өнөөдөр би та бүгдтэйгээ надад асуу нэлээ ирээд байгаа асуултын хариултыг асууя гэж бодож байна. Энэ цагнаас босон юм шиг санагдаад байгаа болохоор энэ талаараас ярихыг хүсэж байна. За 1 сарын 31 энэ оны 31-нд миний Facebook болоод Facebook page. За тэгээ миний одоо Instagram, хувийн Instagram болоод миний төгс амьдрал одоо Instagram маань устсан байгаа. За яагаад устдах болов тийм ээ? Би өөр устгацсан юм уу, тийм ээ? Эсвэл бол хин нэгэн устгав уу? За би бол өөрийнхөө Facebook-ийг устгаагүй, Instagram-аа устгаагүй. Миний одоо пэйж болоод бас Facebook-ийн бүх маань бол нэг тийм том болол бас биш. За тэгэл нийлүүлээ нэг 15,000 орчим л хүмүүсүүд одоо дагдаг байсан байхгүй юу үсрээд штэ 15,000. Тэгээд энийг миний энэ Facebook ч юм бол Instagram ч юм бол хоорондоо холбоостой байгаа нэг корпорац байгаа байхгүй юу. Тэгээд ер нь бол 20 оноос хойш би Facebook дээрээ болон бас Instagram дээрээ одоо энэ системд маш тийм дохгүй мэдээлэл болоод мэдлэгийн талаар пост оруулдаг, шеэрлдэг мэдээллүүдийг хийдэг байсан. За тэгээд хийж байсан мэдээллүүдийн маань ихэнхийг нь бол ерөнхийдөө Facebook болол худлаа гэдэг нэрийн дор устгадаг бан хийдэг байсан ба сүүлийн ер нь бол 6 жил. За тэгээд сүүлийн устгагдахаас өмнө одоо хэдэн сар болвол бас маш дохгүй одоо олон хүмүүсүүдийн мэдэж болохгүй одоо мэдээллийн талаар, мэдлгүүдийн талаар би постлсон, бичсэн, оруулсан байхгүй юм талаарх мэдээллүүдийг. Тэгээд ярьж болохгүй одоо хүмүүсүүдийн талаарх мэдээллүүдийг бас оруулаад байсан, шеэрлээд байсан, бас ярьж болохгүй сэдвийн талаар бас постуудыг оруулж байсан. Одоо жишээ нь тариа гэдэг ч юм уу, тийм ээ. За тэгээд энэ системд маш их одоо хөрөнгө оруулалтыг хийдэг одоо хүмүүсийн талаарх одоо мэдээлэлүүд их хуваалцсан байхгүй юу? Жишээ нь хэд бол Bill Gates ч гэдэг ч юм уу те. Тэрнээс өөр өчнөө олон хүмүүсд байгаа штэ. Тийм ээ? Иймэрхүү одоо хүмүүсүүдийг энэ талаар ойлгоосай те. Жохон үдэ нэгээсээ жохон одоо үнний талаар сонирхооч гэсэн талаарх одоо мэдээллүүдийг би хийдэг байсан байхгүй юу. Тэгээ мэдээж хэрэг миний одоо Facebook-ыг бол сүүлийн хэдэн жил бол маш их одоо хийж байгаа постууд болоод оруулж байгаа одоо reel ч юм уу те одоо тэрний хандлагыг бол маш их багасгаж байсан. Өмнө нь бол би одоо ингээл стори энтер хийхэд бол те хэдэн мянган хүмүүсүүд үздэг байсан байхгүй юу. Тэгээд сүүлийн хэдэн жилээс бол бүр эрц тэр тоо нь бол бүр багассан байсан. Хурж байгаа пост хүмүүсүүдэд миний хийж оруулж байгаа постууд ч юм уу те маш цөөн хүмүүсүүд хурж байгаа нэг харагдчихсан байхгүй. Одоо миний хувийн өөрийн Шатрхүү баяр сайхан гэдэг Facebook болоод за тэгээ миний хөтлөн явуулдаг төгс амьдрал пэйж дээр сүүлийн хэдэн жил би ингээд ажиллаж харж байгаа байхгүй юу. Тэгээ лайк майкийн тоонууд нь бол бүр маш багассан. Тэгээ би тэр одоо тэнэг хүн биш угаасаа болоод харж байгаа шүү дээ.
те юугаас цаанаас нь ингээд багсгаж байна гэдгийг. За тэгээ 2 сараас ерөнхийдөө бол эхлээд ингээд ийм үннийг одоо дуу хоолой болж чаддаг энэ хүмүүсүүдийн дуу хоолойг одоо бүр маш эрчтэйгээр хааж эхэлсэн байгаа. Тийм болохоор ерөнхийдөө бол 2 сараас бол маш одоо энэ үнэн дэлгэрэх одоо цаг хугацааны одоо идэвхжүүлэлт рүү бид нар явж орсон байхгүй юу. За тийм болохоор энийг нөгөө нэг энэ системийн цаана байж байгаа. Бисүүд маань мэдэж байсан болохоор иймэрхүү зүйлсийн талаар ярьдаг хүмүүсүүдийн одоо аккаунтуудыг бол цаанаас нь ингээ бүр устгаж эхэлсэн байхгүй. Тэгээд 31-нд 2 хоногийнхны өмнө би бас айгуу тийм боловсролын системийн талаар янз бүрийн одоо чухал сэдвүүдийн талаарх мэдээллүүдийг би бас шеэрлсэн байсан байхгүй. Тэгээд над руу бас нэг бодол орж ирж ирсэн юм аа. Арай л бас те энэ мэдээллүүдийг шеэрлэж болох уугүй юу гэдэг бодол орж ирж байсан. Тэгвэл яагаад ч юм дотроос ингээл тараал зүгээр суугаад байх дурггүй би. Ядаж үйлдэл авах дуртай. Тэгээ миний бас таньдаг нэлээд олон хүмүүсүүд байдаг л та. Энэ талаар одоо мэдлэгтэй, мэдээлэлтэй явж байгаа одоо маш туршлагатай 60 гарцсан, 70 гарцсан одоо миний найзууд байдаг. Зохиолч, public speaker-ууд ч юм уу тийм. Ухамсарын төвшин нь бол маш тэлжсэн. Маш өндөр хэмжээсүүдээс ирсэн сүнснүүд. Тэгээ тэдний ч гэсэн пэйжүүдийг ч юм уу те Facebook-ыг бол ингээд Facebook 60 хоног одоо 180 хоног моногоор ингээд блоклж хааж мадаг гэдэг талаарх би бас мэдээлэлүүдийг авчихсан байхгүй юу. Ерөнхийдөө бол бас YouTube-ийг ч гэсэн ингээд нөгөө баан маань хийгэл одоо те айгуу тийм алдартай одоо англи ч юм уу хүмүүсүүдийн одоо тийм зүйлүүдийг нэлээд сонсч байсан. Тэгээд би бас мэдрэмжүүд бас надад мэдээлэлүүд бас орж ирж байсан л та. Тийм зүйл бас нэг өдөр надтай тулгарах байх гэж. Тэгээд харин 31-нд юу нь болсон бүүмэд Facebook мэдээлэрсэн над руу. Одоо өөрийнхөө юг identification-ыг хийх хэрэгтэй байна мэн гэсэн нэг тиймэрхүү мөрөд. Тэгээд би заа нэг юм болох гэдэг шиг байна да гэд ойр дотныхаа хүмүүсүүд рүү нэг хэдэн юмнууд биччихээд тэгээд окей гэдэг товчийг дарсан чинь сүүлд нь шууд өөрөө чинь аккаунтыг устгахаар боллоо гэсэн чинь шууд миний нөгөө аккаунтыг ингээл өдөн дээр шууд устгаад авчиж байгаа байхгүй. Тэгээд хүмүүсүүд хэлжсэн байхгүй юу. Ахаад шинийг л нээчээчтэй Facebook дээр хичнээн хайхтай байж болно штэ гэд тэ. Тэгээ корпорациуд маань бол бидний талаарх мэдээллүүдийг маш их цуглуулсан байж байгаа. Ямар одоо тийм одоо утаснуудаас лаптоп, компьютерудаас, iPad-аас утаснуудаас холбогддог вэ гэдэг одоо бүх тэр нөгөө мэдээллүүд нь одоо тэднэрт байж байгаа байхгүй юу. Тийм болохоор ахиж би нээх гэсэн ч гэсэн боломжгүй болгоцсон байсан. Тийм болохоор энэ систем бол шудраг бос ерөөсөө. Шудраг байсан бол хүмүүсүүдэд сонголтыг өгөх байхгүй юу? Тийм ээ? Өөр үзэл бодолтой хүмүүсүүд ч гэсэн дуу хоолойгоо хүргэг. За систем бол ийм үзэл бодолтой байгаа шүү гэдгээ тий. Ингээд тарих угаалтаа хийдгэрээ хийгээд тэгтээ тэдний одоо харж байгаа өнцгөөс өөр үзэл бодолтой байгаа хүмүүсүүд бас өөрсдөө дуу хоолойг хүргэх боломжтой болох хэрэгтэй. Миний одоо хоолой аягүй сонирн болж байна. Ер нь бол сүүлд одоо миний оруулсан нөгөө Кардашьяны талаарх бичлэг байгаа шүү дээ. Тэр бичлэгийг хийсний дараа над руу дайралт орж ирсэн. Би паблик хийгээгүйсэн шүү дээ. Одоо паблиш хийгээгүйсэн. Бичлэгээ бичсэний дараа над руу дайралтууд орж ирж ирсэн. За тэгээд паблиш хийсний дараа суврууга хийсний дараа шүн бас над руу айгүйх дайралтууд орж ирсэн. Яа тэгвэл энэ одоо тэрэнд ярьсан сэдвүүдийн талаар
мэдээллийг олон хүмүүсүүдэд хүрэхийг хүсэхгүй байгаа байхгүй. Одоо ч гэсэн одоо дайралт орж ирж байна. Сүүлийн хэд хоног ер нь бол миний хоолой нилээн сонирн болоод байсан. Жохо өвдөх хандлттай болж исэн. Одоо болохоор айгүй хатаж эхэлж байна. Энэ бол дайралт байгаа даа. Сөрөг биесүүд энэ талаарх мэдлэгийг олон хүмүүсүүдэд хүрэхийг хүсэхгүй байгаа даа. Тэгтээ би бууж өгөхгүй. Өөрийнхөө би үзэл бодолд үнэнд бэлэн болсон хүмүүсүүд нь энэ талаарх мэдлэгийг олж авах хэрэгтэй, сонсох хэрэгтэй, ийм юм болоод байгаа шүү гэд. Өнгөрсөн оны 10 сард миний Posh YouTube сувгийг бас хаасан YouTube. Яагаад хаасан бэ гэхээр 7 сард нь би бас remote view хийдэг. Өндөр хэмжээсүүдтэй холбогдож би бас мэдээллүүд авдаг. Тэгээд 7 сард нь би Posh найзтайгаа хамтарч аваад remote view хийсэн байхгүй. Bill Gates-ийн талаарх. Тэгж байхад өнгөрсөн оны 5 сард тэд нар уулзалтууд хийгээд хүн төрөлхтнийг хянах хяналтаа маш их дээшлүүлсэн. Тэр талаарх би одоо мэдээллийг Posh сувагт оруулсан. За тэгээд Posh улсын ирээдүйд болох үйл явдлын талаарх бас боломжит хувилбарыг би бас ирээдүйн цаг руу аялаж бас мэдээллийг авсан байсан. Тэгээд тэр бичлэг дээр бол бүх энэ талаарх мэдээлэлүүд орсон. Хит удаа би тэр найзтайгаа хамтарч remote view хийж маш духгүй одоо энэ системд духгүй хүмүүсүүдийн мэдэж болохгүй сэдвийн талаар мэдээллүүдийг одоо өндөр хэмжээсүүдээс шууд татаж авч лайв маягаар би одоо тэрийг одоо ингээд шууд татаж авч байгаагаа ярьж орж ирж байгаа шууд мэдээллийг нь шууд би ингээд бичлэг хийж ингээд цацсан байхгүй. Тэгээд мэдээж хэрэг тэр мэдээлэл системд бол маш тухгүй байсан байгаа даа. Тийм болохоор бас 10 сард миний Posh YouTube сувгийг бас хаасан. Миний тэр YouTube сувг бол хэдхэн мянган хүний subscribe-тай. Хэдхэн мянга гэж байгаа юм шиг мөртлөөсөө тэр хэдхэн мянган хүмүүсүүдэд бас яг үннийг эрэлхийлж байгаа маш чанартай тоо байгаа байхгүй юу? Минийх бол те хэдэн 10,000 биш, хэдэн 100,000 биш, те сая биш. Одоо subscribe-уудтай биш, тийм том сувг биш шүү дээ, тэ. Тэгтэл яад энэ систем миний өчүүхэн сувг болоод Facebook пэйжийг устгаад байгаа юм бэ, тэ. Хэрвээ та одоо өдийг хүртэл эрх чөлөөтэй нийгэмд бид нар амьдарч байгаа, үннийг хаж байгаа хүн үнд хүрч чадна, дуу хоолойгоо хүснээрээ эрх чөлөөтэйгээр хүргэх боломжтой гэж бодож байгаа бол та маш том эндүрч байна. Энэ систем болоод энэ үннийг жинхэнэ гүнд хүрч чадсан хүмүүс. Тэгээд энэ олж авсан мэдээлэл ганцхан одоо судалгаа хийгээд олж авч байгаа биш шүү дээ. Би чинь бас өөрөө өндөр хэмжээсүүдтэй холбогддог би channeling хийдэг. Channeler хүн. Бас дээрэс нь би healer буюу ангаагч хүн. Систем ийм хүмүүсүүдээс маш их айдаг. Ийм хүмүүсүүдийг хүсдэггүй. Яагаад гэвэл энэ нийгмийг мэдлэггүй, тэ? Төөрсөн, ядуу, өвчин зовлонгоор дүүрсэн тийм хүмүүсүүдээр дүүрэн байхыг хүсэж байдаг. Над шиг хүмүүсүүд болохоор ард иргэдэд хүн төрөлхтөнд үнэн мэдээлэл болоод мэдлэгийг хүргэж байдаг. Дээрэс нь зовж байгаа өвчтэй хүмүүсүүдэд жинхэнэ тусыг хүргэж чаддаг болохоор тэр ийм хүмүүсүүдийг систем дээр үес агансаар ирсэн.
Одоо ч ихсэн бас одоо UFO ч юм уу те янз бүрийн одоо шинжлэх ухаан, янз бүрийн технологиуд дээр ажиллаж байсан хүмүүсүүдийг бас алга болсон, амин хороцсон гэсэн мэдээлүүд бас маш их гарч байгаа штэ. Одоо ялангуяа Америкийн тийм ээ судлаач нарыг. Ийм шудраг бус аргаар тэд нар үздэг, хүн төрлөختнийг хуурдаг, тархийг нь угаасаар ирсэн. Тэгтээ бид нар гэрлийн, хайрын энергиуд бид нар тэднээс айхгүй. Бидний тоо өдөр ирэх тусам ихсэж байгаа. Тэд нар энийг мэдэж байгаа болохоор хамаг аргаа баран болж өгөх юм бол аккаунтуудыг нь устгаж байна. Хандлтуудыг нь багасгаж байна. Хянах гэж оролдож байгаа. Тэгтээ тэд нар бол хүчээ алдаж байгаа. Тэд нар эрх мэдлээ алдаж байгаа. Тэдний цаг дуусаж байгаа. Харин үнэн улам илүү хэл гарах болно. Түүнд нь би өөрийнхөө хүч, чадлаа, боломжоо зориулах болно. Зориулсаар ирсэн өмнөх амьдралуудаа ч тэр, одоо ч тэр. Өмнөх амьдралдаа би ихлүүлсэн ажлаа энэ амьдралдаа дуусгах гэж ирсэн. Тэд нар бол энийг сайн мэдэж байгаа намайг хинбэ гэдгийг. Тийм болохоор эртгэн дээр намайг дарж авах гэдэг байхгүй. Би ч нь бол айхтар олонд хүрчээг байгаа штэ. Отоохондоо. Ирээдүйд бол хүрнэ. Тэрийг мэдэж байгаа болохоор намайг ялангуяа миний дуу хоолойг олон хүмүүсүүдэд хүрэхгүй байхыг зорж байгаа. Хичээнгүй л ажиллаж байгаа. Тэгтээ би бууж өгөхгүй. Тийм болохоор та нар маань худал зүйлсүүдэд хууртагдаж болохгүй. Үнэнг мэдрэмжээрээ мэдэрч, үннийг эрэлхийлж, бас энэ үнний дуу хоолой болж байгаа хүмүүсүүдэд дэмжих хэрэгтэй. Бид нар нэгдэж байж, нийлж байж хүчтэй байдаг болохоос биш. Би бинийхээ мууг үзэж, муудалцаж, хагаралцаж, хуваагдаж байх юм бол бид нар тэдний хоол болох нь маш амархан болчдөг байдаг. Энийг л тэд нар хүссээр ирсэн, хүсэж байгаа. Энийг бид нар тэднэрт өгч болохгүй. Тэгээ 6 сарын 23-нд миний зохион байгуулдаг Бид бол бурханлаг оршихуй гэдэг сургалтын маань 6 дахь шат эхлэх гэж байгаа. Энэ сургалт маань мэдээж хэрэг онлайнаар болно. Бясалгалтай холбогдож өгсөн. Мэдлгүүдийг заахаас гадна бясалгалаар миний энерги группийнхаа хүмүүсүүдийнхаа энергитэй холбогдож шаардлагатай байгаа хаалтуудыг болон ангаалтууд цэвэрлэгээнүүдийг хийж өгдөг байгаа. Энд суухыг хүсэж байгаа, энэний хэрэгцээг мэдэрч байгаа хүмүүсүүдийг уурж байна. Мэдээж хэрэг би ганцаарчулсан энергийн уншилгоо, цэвэрлэгээ, ангаалтуудыг маш олон түвшинд нь хийж өгдөг. Сөрөг бисүүдийг би цэвэрлэж өгдөг. Салгаж өгдөг. Аура энергийн биеийг хүчрхэгжүүлж, энергийг нь дээшлүүлж өгч, чакрануудын хаалтуудыг гаргаж өгдөг байгаа. За миний хийдэг энэ сессия маань одоо энергийн ангаалт маань 7 сараас 770 мянган төгрөг 60 минутанд болж өгөх болно. Одоогоор бол 60 минут нь 660 мянган төгрөг байгаа. 90 минут нь 850 мянган төгрөг байгаа. 7 сараас энэ үн бол нэмэгдэж өгүүлнэ. Яа гэх юм бол миний хийдэг ажил бол би нэг сессигараа маш олон зүйлүүдийг цэвэрлэж өгдөг. Сөрөг бисүүдийг нь арилгаж өгдөг. Сүнснүүдийг
цааш нь явуулж өгдөг. Хөрднүүдийн хаалтуудыг гаргаж өгдөг. Энергийг нь дээшлүүлж өгдөг. Үнэтэй зөвлөгөөнүүд өгдөг ба. Яг миний энэ хийдэг ажлыг үнэхээр чаддаг хүмүүсүүд нь бол хэдэн мянган доллараар нь Америкт болоод Балигийн шаманууд авдаг байгаа. 5-6 мянгаар нь авдаг шамануудад төлөөд үйлчлэгийг нь авсан хүмүүсүүд зарим нь сэтгэл хангалуун бос байдаг. Тохиолдлууд байдаг. Тэгтэл миний хийдэг ажил тэдний хийж байгаа зүйлүүдээс хамаагүй илүү хүчтэй, үр дүнтэй, нөлөөтэй байдаг. Тийм болохоор хэрвээ та өөртөө туслахыг хүсэж байгаа, өөртөө ангаалтыг хийх, өөртөө хөрөнгө оруулахыг хүсэж байгаа бол тийм одоохондоо бол 660 770 ч гэсэн тийм айхтар их мөнгө бол бас биш байгаа. Сүнсийг зайлуулж өгч штэ. Одоо хэрвээ нэг таны гэр оронд ч юм уу бит ч нэг сүнс хорогдчихсан байгаа бол энийг нэг лам ч юм уу бөө ч юм уу одоо хэдэн саяар найрлаж өгөө. Ганцхан сүнсийг штэ. Тэ сөрөг бисүүдийг арилгаж чаддаг, явуулж чаддаг тийм хүчтэй хүчрхэг лам бөөнөр маш ховорхон байдаг. Тэдний хүч дутдаг. Тэд нартай нүүр тулхаас тэдрийг цааш нь явуулж өгөхөөс чадал нь хүрдэггүй маш олон лам бөөнөр зөндөө байдаг. Гүрөнүүд. Харин би тэдрийг явуулж чаддаг. Яагаад гэвэл миний дээд бие сүнс маш туршлагатай өндөр хэмжээсээс ирсэн хүчтэй хүчрхэг сүнс болохоор тэр. Одоохондоо би шууд хэдэн саяар нь авахыг хүсэхгүй байгаа. Яагаад гэвэл би бас хүмүүсүүдтэй туслахыг хүсэж байна. Тэгээ зарим хүмүүсүүд их үнэтэй юм аа гэдэг. Зүгээр хипноз хийдэг хүмүүсүүд Монголд хүмүүсүүд сая маяар навд юм биш шүү дээ. Тэгтэл би онцлогоог нь хийж гин, цэвэрлэгийг нь хийж гин, хаалтуудыг нь гаргаж өгч гин, энергийг нь өндөр болгож өгч гин. Миний анагаалтыг авсан хүмүүсүүд нэг удаан хүлээгээд шаардлага байдаггүй. Зарим нь бүр дорн өөрчлөлтүүдийг мэдэрдэг. Тийм болохоор угаасаа нэг хэрэг цаг мэдэрч байгаа хүмүүсүүд над дээр асуудалгүй мөнгөний төлөөд орж байгаа хүмүүсүүд зөндөө байдаг. Тэгэхээр миний Facebook дээрх үйлчлүүлэгч нар маань надтай холбоо барьж чадахгүй гэ надад миний мэйлэр ч юм уу WhatsApp-аар гэ надад бичиж байгаа хгүй юу. Facebook-оор холбогддог байсан чинь яатсан бэ гэд. Тэгээ энэ одоо мэдээллийг бас өгөх цаг нь болсон. Тийм болохоор өгч байна. Ийм одоо хаалтуудыг тийм системүүд хийдэг шүү. Та ч гэсэн хэрвээ үнний яг ёроолт хүрч чадах юм бол тэрний талаарх дуу хоолойгоо үзэл бодлоо бусдаа хуваалцахыг хүсэх юм бол ийм байдалтай нүур тулгарах боломжтой. Гэхдээ одоо бол үнэн гарч байгаа, ил гарч байгаа энэ талаарх маш олон хүмүүсүүд энэ талаар маш их олон хүмүүсүүд ярьж байгаа болохоор одоо систем болов ерөөсөө ингээл айгүй хэцүү байдалд орж байгаа байхгүй ерөөсөө. Тэдний угаасаа дуусах цаг ойртчихсан байгаа даа. Тэд нар бол сүүлийнхэн алхмуудыг л хийж байгаа байхгүй. Тийм болохоор бид нар бол баярлах хэрэгтэй. Бид нар бол гайхалтай цаг үед амьдарч байгаа. Эерэг гэрлийн хайрын энергид хүч авч байгаа. Тэд нар бол бид нар шиг хүмүүсүүд шин дэлхий, шин нийгэм, шин цаг үеийг бүтээх болно. Тэгээ та нарын маань дунд тэ өөрийгөө мөнхийн хайрын гэрлийн энергиэр мэдэрч байгаа хүмүүс байгаа бол яг одоо комментэнд би бол мөнхийн хайрын гэрлийн энерги гэж бичээрэй. Тэгээд бичлэгийг маань нөртлөөцөн та нартай маш их баярлалаа. Энэ байгаа газараасаа та бүхтэй хайрын гэрлийн энергийг явуулъя. Тэгээ дараагийн бичлэгээр удахгүй уулзъя. Түр баяртай.